Яасан? 2006 оны 6 сарын 14-нд. 2026 гэж. 26 оны. Юу идсэн юм бэ та? Нүүрс юм. 2026 оны 6 сарын 14-ний өдөр Отгон тэнгэр хайрхныг тахихаар аян замдаа гарах гэж байна. Энэ ч наа бицээр. За, замдаа гарлаа. За, замдаа гарлаа бицээр. Ээж. Замдаа гарлаа гоё юм аа. За, Баатар ах, Болормоо хоёр ирж байна. За, сайн явж байна. Энэ юу юм бэ? Аа, энэ микрофон. Оо, бас микрофон зүг нэ. За. За, сайн байна уу? За, сайн явж байна уу? Ямар наашаа цаашаа боцсон төвөгтэй явд юм бэ? За. За, тэгээд За, хөдөлгөө. За, хөдлөө. За, араас тэгээд Архангай гараад арайд тэгээд ингээ явах юм шүү дээ. За, би араас ч явна за. За. Би бол тэгж аймар давхихгүй шүү дээ. Аа. Аажуухан л явъя. Яг очихгүй сайн явж ирүү гэдээс биш хурдан явж ирүү. За. За, хөдлөе дөө. За, Хар орон ирлээ. Би ч өстө мэддэггүй байсан шүү дээ чинь. Тийм үү. Би тусдаа газар байх юм бодоод байсан чинь энэ дээр аймаг дээр За, анх удаа Хар оронд ирж байна гэнэ Баатар. Үгүй харин анх удаа ирж байна. Би ч гэсэн анх удаа. Анхныхаа удаа Тийм хүмүүсээ. Монгол улсынхаа анхны нийслэл гэж үү чи. Аа. Тэрний тойрон дээр нэрэд байгаа юм биш үү? Тэгээ нөгөө нэг юу лээ нэг дөрвөн сүү юм уу гоождог гэж тэр нь хаана байгаа? О, тэр чинь байхгүй шүү дээ. Тэр Тэр нь байхгүй те. Тэнд нэг хашааны гадаа нэг дуурайлгасан юм үлдсэн юм биш үү? Чулуун дээр ирлээ. Манай баашка тайхар чулуу үзээгүй гэнэ. Тэгэхээр үзэх гээд ирлээ. Би л бас үзээгүй үзчихэл байж. Нарны өөдөөс харцаа ярьцлага өгөх юм уу гэдэг. Баатар бас үзээгүй юм байна. Энэ гурав гуравтай үзээгүй, би үзсэн. Бид гурав л үзээгүй, тэгээ Тийм байна. гурван мян үзээд байж байна. <laughs> Үзээд явж байна. Би бүр хоёр гурав үзсэн. Хумбар агч болохоор хоёр гурав үзсэн юм байна. Би болохоор үзээгүй. Одоо тэр одоо юу юм, цаадахгүйн байр юм уу юу юм, тэр урц мурц байх шиг. <laughs> Модоор юу хийсэн юм уу? Урц хийсэн юм уу? Юу хийсэн? Модоор яг нэг юу Тийм. бөөгийн. Аа, зөв, тийм юм байна. Архангайд ирчээд ингээд тайхар чулууны хажууд ингээд зогсоод ярилцлага өгч байна. Манай тэр Түнтгэр ах тэнд явж байна гэж. Тэн дээр яаж гарах уу гэж бодоод байж байгаа шиг байна. Энэ улсад яаж гарсан бол гэж бодлоо. Тийм. Энэ дээр гараад хадаг зүүцэн байх юм, яаж гарсан бол гэж тэгээд ах юм. Их сонирхож байна. Яаж гарсан болоо гэж сонирхоод байна. Бичих хүртэл бичсэн байна. Тэгэхээр зураг хүртэл зурчихсан байна л гин. Тэр хадагны учрыг олоход аймар амархан. Яасан? Дотор нь чулуу орож байгаа шидсэн. Төө тэр боллоо. Онвол тэгэл оно шүү дээ. Мянгад нэг удаа. Мянгад нэг удаа оногдсон ч гэж болно. Тэр ёстой мэдэхгүй. Энэ чулуун дээр суугаад Яг энд ирсэн байна. Тий. Ээж ийш суу гэдээ болооно. Байгаад байж зүгээр ээ, зүгээр би болчих. Би зураг авахулж. Вау. Айгуу гоё газар байгаа. Баатар энэ Хараагүй л явчихсан юм шиг. Тийм байна. За, ээжтэйгээ аялж явнаа. Гоё газар ирсэн байна. Тасархай. За, Архангай нэг хоноглолцоод одоо Отгон-Тэнгэр хайрханыхаа зүг хөдлөх гээд байж байна. За, сэтгэгдэл хэр байна гэж? Их гоё байна өө, сайхан бороо мороо байхгүй. Их сайхан дулаахан гоё байна. Одоо тэрхэн цагаан нуур орлоо. Одоо замаараа тэрхийн цагаан нуур орноо. За, ийшээ. Баатар ах Болормоо эгч хоёр дээр очиноо. За, сайхан амарсан уу? Өө, сайхан сайхан. Одоо энэ замдаа буцаа гарна даа. Одоо замаараа тэрхийн цагаан нуур үзсэн. Одоо тэрхийн цагаан нуур ороод. За, тэгээ бүтэн өдөр юу л өнөөдөр чи 15, маргааш 16. Бүтэн дахиад нэг хоноод очиход бид нар хангалттай хугацаа. Эрт гарсных юуных одоо тэгээд нуураар нь орчичоод тэгээд дараагийн дэлгүүр юу лээ? Нуураараа орчвол шууд цаашаа шүү дээ. Тий, цаашаа. Тэгээ завхан аймаг ороод аймагаас цаашаагаа Отгон руу очиж идэл ахынхантай таарах байх. Тэгж бодож байна. Тэд нар тэгж хурд Тэрхэн цагаан нууран дээр ирлээ. Ёстой сайхан газар. Гоё юм. Цаг агаар ч бас сайхан байна өө. Харин чи энэ юу ордог юм байна. Харин. За, хайрхан дээр ирсэн. Ингээ Ганбаа ахынхныг хайгаад гол гатлаа явж байна. Хөл ёё. Хайрхан минь энд байна. Ганбаа ахынхан энэ аваар л байгаа юм байна. Хайж болохгүй явж байна. За, Ганбаа ахынхан дээр очиод уулзъя. За, олоод ирсэн шүү. Сайн байцгаана уу? Сайн сайн байна. За, шууд ярилцлага өгөөд явчих. Оо, за, тийм үү, бүрүү. Юу гэж ярьд юм бэ? <laughs> Баачка олоод ирлээ. За, сайн сайн явж гинөө. Оо, за, микрофонтой ярилцлага өгдөг гэнэ. Микрофонтой ярилцлага өгдөг гэнэ. Аяллын тэмдэглэл. Аа, ах нь одоо ингээд одоо сонгуулийн нэгдүгээр тойргоос нэр дэвшиж байгаа. Хөөх бичлэг гоё хийгээд влог хийгээ. Тий. За ядарсан уу Ганбах? Гайгүй гайгүй. Гайгүй юу. Зүгээр ингээд ярьчих юм. Тэгээд бариад л ирч. Сая ярьж байна. Аа за. Тэнд би эхлээд хайгаад олоод ирсэн. Ах сая ярьж байна. Аа за. Одоо ингээ хүрээд ирнэ. Аймаас гарах гэж байна. Өө зэ. Одоо мүдгүүлтэй оройноос нааш. Одоо гарах гэж байна. Тийм тэгээд ээж тэнд байгаа. Жижиг агаа тэр чинь 41-т. 1 1. За Отгонтэнгэр хайрхан руугаа явж гин. Тахилга эхэлэх гээд л. Одоо овоон дээр очиж тахилгын ёслол эхэлнэ. 2026 оны 6 дугаар сарын 17-ны өдөр. Гамбаахынхантай явж байна. За Бадар ундаг нууран дээр ирлээ. Чи эрхэн авчирсан авчирсан. Хоёр маань. Аа. Тунгаа яасан бэ? Хамттайгаа яваад гоё байна. Тунгаа яасан? Наслаарай, оноо наслаарай. Би эндээ хайртайгаа хэлж илэрхийлж байгаарай. За богд Баярлалаа. Хайртай шүү. Дээш явсан чи. Юм хийж байгаа чинь сонсонгоороо ингээд хүнд хийж өгсөн шүү. За. Окей, окей. За. Нэг өгч юм бол. Би амсаа. Одоо зураг аваад. Үгүй харин тийм миний утасны цэнэг дууссан би. Нөгөө одоо чинь дараа Одоо баярлалаа. Урт удаан наслаарай ах нар минь. За одоо чинь насны дараа чинь Одоо Баярмаа үг хэлнэ. Одоо ариун Наад бариад дууцгаа. Бажгаа гэж. Бажгаа! Бажгаа хоол хийж байгаа. Бажгаа! Ариун бол ариун бол Бажгаа. Ягаа өгч шүү дээ. Бажгаа нэг нэг нас нэг нас. Нэг насаар. Бажгаагаараа миний үрдээ шээж аав. Аав тэгээ хүү миний хүүхэд хүүхдээ болох юм дээр. За сайн байцгаана уу? Баяр баяр хийгээд байна уу юу? За энэ хараа 50 дахь сургуулийн багш. За энэ хараа энэ шараатны нөгөө нэг. Үгүй аймар хэцүү. Одоо хүүхдүүд шууд утсаа гаргаж ирээ live хийнэ гэдэг. Та нар томато суухгүй би live хийж байгаа шүү гэ утсаа тавьчих арай гайгүй болж байгаа шүү дээ. Одоо чи өөрсдийнх аргыг өөрсөнд нь. Хоёр үг хэлэх байсан юм биш. Би зүгээр шууд олон нийтийн дунд уусан шүү дээ. Бид нар надаар түрүүгээр чад ингээд болцсон байхгүй юу. Тэгвэл аав нь хэлсэн чи за чи ой ой ой. Тэгэхдээ чи бол ер нэг үг хэлж чадвартай харагдаад байгаа. Багш хүн хэлнэ багш хүн гэж. Тийм багш хүн. Тэгсэн бас чадвар чадвар. Манай Болормаа битээр үг хэлгээд гэх юм бол төг таг гээд айгуу Чадахчгүй тийм ам эвлэхгүй. Тий. Ариу ариу юм нэг юм Наад чи ачиг авнаа. Дөлгөөн. Дөлгөөн ямаа чи. За яваад нэг нэг тараач тэргээд. Хүүхдүүд өөрөө өөрсдөө Жоохон хөөрхөн хүүхдүүд Энэ хэсэг авцгаа. Баяр хүн. За жоохон байсан. Чи энэ хүүхдүүлээ. Ах эгч нартаа Хүн дээр эрүүл энх байхыг хүсэж байна. Хэний хүүхдүүлээ? Баярлалаа. Гайгүй илэрмсэн хүүхдүүд. Олон удаа ингэж бас цуглаасай гэж хүсэж байна. За ерөөл дээр болтугай баярлалаа. За тэр Би уучихсан шүү дээ. Али. Нэг татсан чинь баахан болчихлоо ч гэж. Чи Болормаа энэ Гамбаа ахыг гарч Бодлого тэрэг ингээ явахаар бид аймар баярлалаа. Ээж нь баярлаж байгаа даа. Ямар гоё юм те. Зохицуулдаг байхгүй. Би хэлсэн шүү дээ. Батраа ийм Баян хүргэе. Эцнүү чи явгаа гэсэн. Үгүй. Нагац хамгийн том нагац ах маань Баатара ийм юм болох чинь ингээл тэгэн гуч би шууд оо за Юу юм бэ? явах. За би явна гэж тэгэн гутаа би Дүүнэрээ мөнгө. Тий. Ах руугаа ярьж байгаа. За ах ийм юм болж байна гэж тэгсэн чинь шууд эвэр тэцэж гарч ирэл баяраа. За би лизингээ өгчих надад мөнгө байхгүй гэсэн чинь за би саяын явуул яа. Тэгээд ганц өргөлөө ярьсан чинь за би түлшийг чинь даяа 500 мянга шүүх надад хөндлөж байхаа гэсэн. Оо тийм Баатар руу яриагүй. Би дүүдээ хэлсэн байхгүй юу? Би аав наагас хана л да. Ийм юм. Ариун бол тайцсан яагаад ангилахгүй одоо би үгүй ёстой. Шууд аймаар явсан. Тэгээд хоёр ивэд идэгчтэй болонгуут Ичимхий. За сайн байна уу? Сайн байна уу? Аа, утсаар ярьж байна. За. Сайн явж гэнэ үү? Сайн явж гэнэ үү? үү? Аа. Энэ Баянхангай энэ богд очир байна очиж багийг даатгачаад энийг уудаа сайхан шүтээд ирж байна. Тэгээ төрсөн хоёр дүү үр зад төрөг төрөсдөг урд шөнө энд хонлоо энэ Баянхангай дээр. Уул усаа шүтээд удам усаагаа яриад ингээд энэ сайхан нутагт нэг хоноод нанжтыг хүртээд хангайдаа өргөөд сайн сайхнаа даатгаад ингээд явж байна даа мах чинь. Одоо өөр юу ярих вэ те? Босно уу? За. За хамгийн гол нь би энэ ахтайгаа уулзаад энэ одоо үр хүүхдүүдтэй манай үр хүүхэд ахын үр хүүхдүүд одоо тэгээд бодроо юу бүгд Манайхаа ер нь ингэж нийлж байгаа юм байна. Тий ийм юм бол амьдралдаа байхгүй байсан байна дээ. Нарийн дээр бол тий. Намайг хэлээч ээ. Аа хомбоороо. За хомбоороо соёлоо моёлоо аа гөгшин мөгшин. Тий Баатар. А тий энэ Болроо. А тий манай эгчийн хоёр хүүхэд ирсэн ингээд их сайхан юм болж байна. Энэ хайрханы тахилгад ирээд ингээд одоо үр удмаараа жинхэнэ нээдээгүй юмаа нээлээд сайхан янз бүрийн юм хуурч хөөрөөд зөндөө гоё явж байна. Тийм ээ? Тэгээ ахтайгаа нэг 100 грамм татаад ингээд явж байна. Аа сайн. Ёстой амьдралдаа хийгээгүй юм аа ингээд энэ түүхэллээ. Баярлалаа. Окей. Аа. За ёстой их сайхан явж байна. Хоёр ахтайгаа хүүхдүүдтэй ингээд ёстой сайхан ээж аавынхаа нутагт ирчээд өөрийнхөө нутагт ирчээд ямар сайхан цаг агаар нь ч гэсэн их гоё ёстой янзтай явлаа. Гоё юм байна. Дараа хүүхдүүдээ ингээд дотроо бүгдээрээ бөөнөрөө гоё явнаа. Миний хүүхдүүд ирнэ. Тий. Яг үнэн ирээрээ. Тий. Тэгээд юм ярихаар уйлж ерөөсөө бол Би бас аюулж. Ээж аавынхаа нутагт ирээд ёстой гоё гоё юм байна. Хамгийн багтан Том юм тавьчихсан юм а энийг миний хүү энийг дүүцсэн. Одоо ийшээ хүнд хоол. Би одоо орой болчих. За энэ сайхан өдөр бүр их сайхан өдөр байна оо. Сайхан хайрхандаа аавынхаа төрсөн нутагт Монголын ард түмнийг тэтгэдэг энэ сайхан хангайдаа ирээд үнэхээр ингээд ах дүүтэйгээ уулзсаар баяртай байна. Хотод байдаг мөртөө уулзах нь ховор байдаг байхгүй юу? Энэ сайхан агаарт бүх сайхан сэтгэл зүйлээ яриад энэ айлд ирээд би одоо 45 жил бэр болсон хүн. Тэгээд ийм сайхан айлтай таарч, ийм удам угсаатай айлтай таарч, ийм сайн улсуудтай таарсандаа хадмуудаа бас баярладаг аа би. Тий. Тэгээ миний хүүхдүүд энэ үр удам эх болсон 600 хамаг амьтан бид бүгд эрүүл энх саруул сайхан үр удмаараа сайн сайхан байх болтугай л гэж бодож байна даа гэж. За. За. Яарган баруун арцтайхан гэж. Оо энэ байна. А энэ. Одоо тэр энэ шүү дээ. За. За тийм ээ, завсраар эд харагдаж. Тий. Тэр чинь нөгөө нэг Монголын элс гэдэг шүү дээ. Тэрний тарих элс гэж явдаг. Одоо ингэж яваад доод руу ороод төгсдөг. Аймар нөгөө Монголын элс гэнэ. Оо энд нэг гоё зураг даруулчихгүй юм уу? Дарсан. Дарсан уу? Гамбаах бууж. Нааш харахаас өмнө нөгөө нэг огтлоо. Энэ хэнийх юм бэ? Манаас өө ээж авсан юм. Тэгвэл би машинаас нэгийг Дааж он сар нь өөрөө гоцсон. Он сар нь өөрөө гоцсон. Эднээс үү байсан байж шүү дээ. Надаас сая танаас үү гээд өгсөн. Энэ. Энийх нь ямар хаваа байд юм бэ? Тоглоод байд юм байна. Тоглоод байж. Нөгөө алиад зүүч алиад явсаар би нөгөө цаар ямар дуусах юм бэ? Ажил ташихаа ажил. Юу да дуусах юм бэ юм болоо. Би чи хамаахан ямар. За ингээд тэгээд Сангийн баавар шиг Том тоотой юм байна да. Сангийн баавар ингээд. Энэ сангийн баавар нас тал талаас юу байгаа юм бэ? Ээжтэйгээ цом цайгаа ууж, сүүгээ ууж. Ээж. Та нөгөө зургаа аваад ирэхгүй. Тэгсэн бол ингээд яг гоё сайхан харьцуулж харж байгаад. Тэ? Энэ хүн аль бол энд овоо мовоо хийсэн. Би тэр нь яах вэ? Аа. Чулуу байгаа дээр чинь энд аал. Болно шүү дээ. Болно. Юу юм бэ? Чулууг нь авахаар чи өөрөө авсан намгүй шүү дээ. Чулуу авахаар болж унтар чинь. Би аминд чулуу Чулуутай нүмертэй гэж тавьсан шүү дээ. Яах юм яах юм. Жоохон салхитай байгаад байгаа уугүй шүү. Уугд Ууг ууг. Унтарчихлаа. Салхиндаа өөрөө авсан. Салхиндаа яагаад Энэ газраас авсан юм уу? Тий. Баярлалаа. Өндөр болоо. Ингээд ууг. Бид гурвын зургийг дараад өгч. Гайгүй цэнэг орсон байсан шүү дээ. 16 орсон байсан. Тийм ээ түр. Тэр өгчихгүй. За баярлалаа. Та шавар аваад. Йоо ямар хэцүү. Зовхон л. Би тэгээд одоо баян хүн болж байна яа гэх. Баян хүн багаас юм уу? Тийм шүү дээ. Одоо тэгээд байгаа газар нь тийм. Би бол бүр макарнедийн доогоор шүү. Айл руу л орох байж. Аашаа ашаа руу л орсон. Саруул гэрлэр. Бүхэн аймар гоё. Кумарара хүндийг туураа. Хурээ хураа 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 хураа. Хурээ хураа хураа хураа. Өргөл цайхныхаа ээж өргөж явах боллоо. Ийм сайхан. Уцраад байл юм болж байгаа шүү дээ. Өө, тэр юу вэ? Сайхан сар хөгшин буурал ээжигээ хүндлэн асрах сайхан даа. Яа, зураг. Би мэргэжлийн буруу сонгосон юм. Тэгээ би зураач байсан би одоо ингэж зурлаа. Яа. Тий, одоо юу? Бариулаад авчирсанууд өргөө дуусгах шүү. Арих мархаа хүртэл дуусчих одоо тийм. Тэр ахтай хэлдэг. Үг. Баярлалаа сайн. Аймар тусуулж байгаа. Гэхдээ би тэндээс хэлсэн юм шүү дээ. Энэ танай авгай чинь болоо болохгүй гэдэг гэсэн. Тэгээд би тэгээгүй. А би нэг гүрийгээ суугаад байсан уу. Тэгээд ярьсан чинь. Үгүй чи яддаг чигээ гаргаад өгнө шүү дээ гэсэн чинь болж байгаа. Ер нь эв гэж юм. Би яг тэр юм болсон үнэн үстэй. Үнэн. Дана надтай явах биш. Явахгүй. Явахгүй. Угаасаа бид тэрийг ирэхэд тоогоогүй юм байдаг. Таныг ингээ ирэхэд зэрэг тоож шээ. Би чинь одоо хүлээж авч шин би нэр хүнд хэлсэн шүү дээ. Одоо тэр одоо очих гэдэг юм дээрс асар нэг Тийм. Дөнгөр болохоос Тийм. Миний аав ээж наан цаан гэх чинь аав ээж аль аль талаас том. Тийм. Мундаг болсон. Ээж их том, аав их том. Энэ зураг аваад байгаа бол би чамд бүр одоо том миний аав. Миний аав ээж одоо бага байхад нь тэр Идэр сумын хялгасан хийд гэж байсан хийд тэнд ламаар авах гэж байсан юм гинэ. Тэгээд цаашаад нөгөө актер нам юу юм сурах гэж. Тэгээ миний аав 18 насандаа цэрэгтэй болсон хүн. Цэрэгтэй. Тэгээд овцоор болоод ингээд явсан. Ийм Аги. Аги. Тэгээ ах чинь тэгээд яг нэгэхэд би аавынхаа одоо үл гомцлог яваад би цэргийн болоод ингээд явсан юм шүү дээ. Тэгээ өөрийнхөө хүүхдийг цэрэг болгосон. Миний хүүхэд одоо бас цэрэг. Ийм л учиртай. А миний аав учраас энэ хүн тийм боллоо. Тий, шүү. Тийм ингээд дамжаад одоо 3 Баянбаатын 3 үе явж шүү дээ. Миний аав хоож байгаатай ямар адилхан юм гэсэн чи би юу гэж поожтой адилхан байдаг юм. Хараа. Адилхан. Миний аав цэрэг үү, цэрэг. Овчаар уу, овчаар. А Эрдэнэт овчаар уу, овчаар, цэрэг үү, цэрэг байсан овчаар. Миний хүү цэрэг үү, цэрэг. Одоо овчаар уу ингээд гурван үед манайд байна. Энэ ч одоо манай генералын актын төгссөн хүн шүү дээ миний хүү чинь. Энэ миний ээж талдаа генерал цолтой хүн бол. Ба сандаг өчрэг яах юм? Сандаг өчрөг. Сандаг өчрөг байна шүү дээ тий. Тийм учраас генерал. Цагдаагийн одоо байсан сандаг Мундаг манай тий. Гэх мэтчилэн ингээд солио энэ сайхан дуу хурааж аваад надыг хурааж байгаа. Манай генерал хөрөөлөд хөрөөлөе. Лобби хий, хэдүүлээ лобби хий. Миний ээж сайхан ээж яндас зөөлөн уян ээж Урухин хатуу ээж оролцсон чадуу ээж. Мяндас уян ээжи Буруу хэл хатуу ээжээ. Борон болсон чадуу ээжи. За, Завхан аймгийн Цагаан хайрхан суманд явсан хэрэг. Ээжийнхээ хатаг орон дээр нь очичлаа. Ёстой сайхан байлаа. Ямар гоё. За, тэгэд мөргөж гуйгаад л ирлээ. Мөрөглөө сайн. Зөндөө уйллаа. Дууллаа. Уйллаа, дууллаа. Нэг явж ирлээ. За, одоо ингээд 108 шал өсч гарлаа би. Гоё яваад ирлээ. За, аялал ингээд дууслаа. Дараагийн аяллаар уулзацгаая.